Дөрөвдүгээр хичээл болох бид юу хийж чадах вэ гэдэг хичээлдээ бүгдөө тавтай мэрлэн үү. За өмнөх хичээлүүд дээр бүгдөө уур амьсгалын өөрчлөлт гэж юу болох? За уур амьсгалын өөрчлөлтөд хүн бид нар одоо ямар их нөлөө үзүүлж байгаа тухай. Уур амьсгалын өөрчлөлтийн шалтгаан ба үр дагаврыг мэдсэний үндсэн дээр хүн болгон хүүхэд бүр өөрөөсөө эхэлж ямар үйлдэл хийх ёстой вэ гэдгийг ерөнхийд нь мэдэж авсан. Экологийн уул мөрөө багасгахын тулд одоо жижиг гэлтгүй өдөр тутмын ямар үйлдэл хийх тухай хэрхэн өөрөөс эхлэх тухай ол мэдэж авсан. За одоо тэгвэл бүгдөө ганц өөрөө биш эргэн тойрондоо байгаа хүмүүстэй хэрхэн нөлөөлөх вэ? Аав ээжтэй, сургуулийнхаа найз нөхдөдтэй, орон нутгийнхандаа за эргэн тойрноо байгаа хүмүүсттэйгээ яаж хамтарч ямар санал санаачлалыг гаргаж орон нутгийн хэмжээнд ямар ажлуудыг зохион байгуулж болох вэ гэдэг талаар ярилцсан. За цаашлах юм бол уур амьсгалын өөрчлөлт одоо дэлхийн нийтийг хамарсан дэлхийн нийтийн асуудал болсон учраас одоо дэлхийн нийтийн оролцоо шийдэл ямар байдгийг за энд бид нар хэрхэн өөрсдөө оролцож асуудлыг хамтдаа шийдэхэд яаж оролцож болох вэ гэдэг талаар л ярилцах юм аа. За экологийн уул мөрийн тухай бүгдөө түрүүн ойлгосон. Экологийн уул мөрийг юуны өмнө хүн болгон дээр тооцож үздэг. Би ер нь экологийн уул мөр хэр ихтэй хүн бэ? За би миний ямар үйлдэл байгальд ээлтэйг мэддэг хүн үү? Ямар үйлдэл байгальд ээлгүй халтай вэ гэдгийг мэддэг хүн үү? Би өдөр тутмынхаа үйл одоо хөдөлгөөр хэм маягаар амьдралынхаа ерөнхий одоо хэм маягаар байгальд ээлтэй иргэн болж чаддгүй. За тэгж явсараад дараа нь айл өрхийн хэмжээнд авч үздэг. Манай гэр хэр зэрэг байгальд ээлтэй гэр бүл вэ? Аав ээж нь гаднаас юм худалдаж авахдаа байгальд ээлтэй байх тухай боддгоо. За цаашлах юм бол манай сургууль хэр зэрэг байгальд ээлтэй сургууль вэ? Манай сургуулийн хүүхдүүд экологийн боловсралтай юу? Манай сургуулийн хүүхдүүд байгальд ээлтэй хандлагыг өөртөө төлөвшүүлж чадсан уу? За ингэж явжгаад манай нийслэл хот, манай сум орн нутг хэр зэрэг экологийн уул мөр багтай байгальд ээлтэй сум бэ гэдэг тухай. За тухайлах юм бол манай сум хэр зэрэг байгальд ээлтэй сум бэ гэдэг дээр манай сумын малын тоо хэр байна. За бид нар хох аядлаа яаж шийддэг вэ? Ногоон ургамал тарьдаг хүн хэр их байдаг вэ? За байгалийн баялагийг дайлуулах баг ашиглах мэдлэгтэй хідвэ гэмтчлэнгээр ингэж явсараад улс орнуудын хэмжээнд хүртэл тооцсон гаргадаг экологийн уул мөрийг. За экологийн уул мөрийг улс орнуудын хэмжээнд тооцоод гаргаад үзэхээр ерөнхийдөө Америк нэгдсэн улс, Канад, Австрал зэрэг ер нь одоо хөгжилтэй гэж байгаа орнууд экологийн уул мөр хамгийн ихтэй байдаг. Яг тэгвэл тэр орны хүмүүсийнх нь одоо хэрэглээ хэрэгцээ их байдаг. За гэтэл Монгол хүн энэ экологийн уул мөр хэр ихтэй вэ гэд бодоод үзэхээр Монгол улс дэлхийн 200-аад гаруй улс орноос бүр 25-6 дээр жагсаж байх юм. Тэгэхээр бид нар чинь тийм их сайхан баян тарган айл олгон одоо олон давхар хаустай айл олгон нь хүн болгоно одоо машин унаад явдаг тийм улс орн мөн билүү гэд ингээд бодохоор биш. Тэгэхээр зэрэг манай Монгол улсын эколог уул мөрийг хамгийн их болгож байгаа зүйл нь малын тоо гинэ. Манай Монголд одоо 50 60 70 сая малтай. А гэтэл хүн амна 3 сая гарахын. Тэгэхээр зэрэг бид нарыг одоо энд ингээд сурч болсрыг байгальд ээлтэй Монгол иргэн бай дэлхийдээ одоо мөр зэрэгцээ одоо санал санаачлалд нэгдээ яавал би байгальд ээлт сайхан иргэн болох вэ гэд ингээд бодоод суралцаад ингээд байж байх завсар цаан чинь 70 сая мал нөгөө газрыг маань талхлаад өвс ногоогоор хооллоод явчихна гэсэн. 60-70 сая малын 200 хэдэн сая хөл нөгөө хөрсийг талхлаад эвдлээд ургамлан бүрхвчээ ядуурулаад явж байна гэсэн үг. Тэгэхэр зэрэг улс орнууд бие биендээ шаарлах тавьдаг. Хэдийгээр Монголын тал танаа Монголын газар нутг мөн боловч энэ дэндүү олон сая малаас болоод хөлмжийн хийхсэж байна. Энэ дэндүү олон малаас болоод одоо цөлжилт тэлж байна. Тэгэхэр зэрэг Монгол улс ийм байж болохгүй. Бид нар нэг дэлхийтэй гэдэг ингээд бие биендээ шаарлах тавьдаг болох нь шүү дээ. Яагаад гэвэл байгалийн аливаа үзэгдэл бол бидний тогтоосон хил хязгаарыг ерөөсөө мэдхгүй. Одоо Бээжингийн агаар богтцсан байжгаад одоо Монгол руу орж иж болохгүй хил давлаа гэж хэзээ ч тэхгүй. Тэгэхэр зэрэг улс орон болгон одоо өөр өөртөө хариуцлага хүлээгээд экологийн уул мөрөө эсгэж байгаа зүйлээ багсгах юм бусдын өмнө юм үүрэг хүлээж явтгийм байна. Тэгэхэр зэрэг бүгдөө уур амьсгалын өөрчлөлтийг сааруулахын тулд бас
одоо юу хийж болох вэ гэдэг дээр нэгдүгürt өөрөө яаж одоо орон нутгийн хэмжээнд юу яаж болох вэ гэдэг ганц нэг жишээтэй ингээд танилцъя л да. Ер нь бол юу хийж болох вэ гэдгийг мэдхийн тулд бусад хүмүүс юу хийж гэн тэр нь хэр зэрэг амжилттай болсон бэ гэдэг юм туршлагаас баг зэрэг одоо судлах нь мэдээж ирэх хэрэгтэй л дээ. Тэгэхээр юуны өмнө орон нутгийн хэмжээнд хүүхдүүд эко клуб байгуулбал зүгээр. Эко клуб байгуулад, сургуулаа эко сургууль болгоод, олон улсын эко сургууль гэсэн хөтөлбөр үүдэх те, долоо алхам хэрэгжүүлдэг тэрийг судлаад, за тэгээ эко сум болох хэрэгтэй. За тэгээ бүгдөө нийлж агаад тухайн орон нутгатай байгаа асуудлуудаа ярилцаад, үйл ажиллагааны төлөвлөгөө боловсруулах зүгээр. За тэгээд одоо бусад газрууд юу хийж байгаа гэхээр зэрэг сум орон нутгийнхан ойр хэвийн одоо гол горих булаг шандыг цэвэрлдэг. За аваа тахлагын сайхан цэвэрхэн болгодог ийм туршлагууд байна. За зарим хүүхдүүд бол сургууль дээрээ одоо нэг өдрийг яг эко өдөр болгодог. Тэгээд тухайн өдрөө жишээлх юм бол хог хаягдлыг ангилж сурах өдөр ч юм уу. За гадна талтаа мод тарих өдөр ч юм уу. За эсвэл 7 хоногор хог цэвэрлэх 7 хоног. Цаас хаяхгүй байх 7 хоног. Хаягдл цаас цуглуулах 7 хоног ч гэдэг юм уу. Ийм одоо бусдыгаа уриалсан ийм арга хэмжээнүүдийг зохион байгуулж болж байна. За мөн компост хийдэг одоо түрүүний би жишээ хэлсэн тэрүүн шиг сургууль дээр хог ангилдаг болоод за хоёрдогч түрхийд болгож тушаадаг болоод а зарим нь буцааж эргүүлж ашигладаг болоод компост хийдэг болоод ингэж байх юм бол бас л хөөрхөн санаачлага. За мөн ойр орчмынхаа хогийг цэвэрлээд овоо антраа цэвэрлэхийн хажуугаар одоо машины зам дагуу ч юм уу юм мэдээлэл сурчлагын самбар байршуулдаг юм туршлагыг би их этайхан зөв туршлага гэж бодоод байгаа. Тэгэхээр зэрэг тэн дээр бас нэг өөрмөц хиллэхтэй, өөрмөц хийцтэй энэ төр самбар байрлуулсан байвал одоо замд явж байгаа аялагчдын сэтгэхүйд бас нөлөөлөх байх гэж бодож байна л да. Тухайлах юм бол хог хаягууд баярлалаа. За манай сум бол хоггүй сум. Шил лааз байгальд шингэхгүй тул та аваад явна уу. За овоон дээр чулуунаас өөр зүйл бити тавиарайч гэдэг юм уу. Иймэрхүү маягаар уриалсан ийм зүсүүдийг ингээд тавьж өргөлөх юм бол орон нутгийнхаа хэмжээнд ийм жижигхэн ажлуудыг бас эхэлж болох нь. За мөн орон нутгийнхаа онцлог тохирсон янз бүрийн сургалтуудыг авч болноо. За энэ дээр нэг түрүүн би хальт дурдсан бүгдөө хүүхдүүд нийлж байгаа эко клуб байгуулад, эко сургууль байгуулад, эко зөвлөл байгуулад бүгдөө хамтдаа сууж агаад сум орон нутгийнхаа онцлог тохирсон асуудлуудыг ярилцаад гоё нэг жилийн төлөвлөгөө боловсруулах хэрэгтэй. Энэ бол маш их чухал. За төлөвлөгөөнд юу ордог вэ гэдгийг хэр зэрэг төлөвлөгөөгөө хамгийн түрүүн маш хэрэгжих боломжтой. За ойр зүрийн нөөц өрөө бас хэрэгжүүлчих боломжтой. За тийм ажлуудаа бодиттой хэрэгжчих боломжтой ажлуудаа сонгоно. За тухайлах юм бол энэ хажууд бүгдөө юм үйл ажиллагааны нэг төлөвлөгөөний жишээ харж байна л да. Номер 1 дээр үйл ажиллагааныхаа төлөвлөгөө боловсруулна гэсэн байна. Хоёр дахь үйл ажиллагаа нь болохоор уламжлалт ёсоо өвлүүлэе гэж сургалц зохион байгуулах гэсэн байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг тухайн орон нутагт уламжлалт ёсоо сайн мэддэг, сум орон нутгийнхаа онцлогийг сайн мэддэг ийм настай хүмүүс байдаг. Тэр хүмүүсээгээ сайхан урьж авчаад нэг өдрийн сургалц зохион байгуулж яагаад болохгүй гэж энд бол нэг их ажил орохгүй зөвхөн зохион байгуулалтын ажил орно. За тэрнээс гадна бас заавал зардал ороод байхгүй. Дараа нь нөгөө настай хүнийхээ гэрт нь очиж туслах, төлөө төлшийн хөрөөдөж өгөх, аргалын одоо ойртуулад өгөх нэг ийм жижигхэн туслалцаа үзүүлээд ингэвэл бас маш хурдтай ажил болно. За тэгээ үйл ажиллагаагаа төлөвлөхдөө заавал хариуцах эзэнгийн маш тодорхой хэлж өгч явах хэрэгтэй. Хариуцах хугацаа нь тодорхой байвал зүгээр. За зарим үйл ажиллагаанд бас тодорхой хэмжээний санхүүжилт ордог. За энэ болгоныг яаж хийх вэ гэдгийг тусгаж өгсөн байвал зүгээр. За альва үйл ажиллагааг төлөвлөхдөө бас тодорхой юм зорилтын маш тодорхой тусгаж өгөх шаардлагатай шалгуур үзүүлэлт маягаар оруулах ёстой. Шалгуур үзүүлэлтэн дээр бол дандаа тоон үзүүлэлт байх зүгээр байдаг. За тедэн сарын тедний өдөр тедэн хүүхдийг хамарсан тийм сургалт явуулаад тедэн цагийн сургалт явуулаад тэр хүнээр тийм сэдвэр одоо сайхан яриулнаа ч гэдэг юм уу тийм ээ. За тэгээд тедэн сарын өдөр сургуулийнхаа захиргаатай уулзаж коридорт байгаа та химэлтгүй тедэн шилийг ингэж солиулсан байна ч гэдэг юм. Ингээд үйл ажиллагааныхаа төлөвлөгөөг бол маш товч тодорхой шалгуур үзүүлэлт сайтай одоо төлөвлөж байгаарэ. За тэгээд зарим нэг үйл ажиллагааг бол одоо үйл ажиллагааг бол би дааж явуулах одоо боломжгүй байдаг учраас хамтран ажиллах том хүмүүстэйгээ засаг захиргааныхантайгаа сайхан нийлээд хэрэгжүүлж болно. Тэднэрээс дэмжлэг санхүүжүүлэлт авах бас боломж бас байдаг шүү. За тэгээд одоо энэ үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд тусгахдаа одоо бас үлгэр бас хараасай гэдэг үгнээс
би өөрөө байгальд илтгэ иргэн байхын тулд би өөрөө ямар үйлдэлүүдийг хийх ёстой вэ? Аав ээж яах ёстой вэ? Албан газар яах ёстой вэ? Сүм орон нутаг яах ёстой вэ гэд нэг ийм тус тусад нь оо харуулж байна. Тэгэхээр зэрэг манай хүмүүсийн нэг бас нэг бүрчлэн уншаараа багшны нэг бүрчлэн ингэж бас уншихгүй нь. Зөвхөн ер нь бол гол зарчим бол нөгөө хөлмжийн хийг багсахт л зориулсан өөрөөсөө шалтгааллах үйлдэлүүдийг хийх гэсэн үг. Жишээлх юм бол ойрхон газар байхад заавал мотоциклоор заавал машин тэргээр явах шаардлагатай юу. За ойрхон газар бол явган яваа төрчхөр энэ экологийн улам өрөө багсах юм зарчмууд бол нэг талаас байгалийн нөөцийг хэмжиж байгаа мөртлөө дандаа өөрт нь хэрэгтэй юмнууд байдаг. Тэгэхээр одоо сүүлийн жилүүд бид нар чинь унаа тэргэл байхгүй бол хөдөлгөө өлтсөн хүмүүс тэр чинийгээрээ тархалт нэмэгдээд өвчлөлт нэмэгдээд байгаа шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо жингээ барь эрүүл сайхан амьдрыг гэвэл ойр зүрийн газар явган явах нь нэг талаас байгальд хэрэгтэй нөгөө талаас өөрт ч гэсэн хэрэгтэй байх нь. За тэгээд өрөөнийхөө температурыг хүүхдүүд хэрэгцээндээ тохируулаад бас тохируулаа сурчих хэрэгтэй. Түрүүн экологийн улам өрөө багсахад юу юу багшин зөвлөж ялла тэр болгоныг бас өөрсдөө анхаараарай. Зүгээр тэнд одоо бичгтээгүй байсан зүйл гэвэл хүнд угаасаа дэндүү их юм хэрэггүй зөвхөн шаардлагатай л юм аа авч байгаараа хувцсан дээр ч мөн адилхан. За тэгээд ойр орчмодо мод тарьж болж гээ, ангида тасалгаанда сайхан ургамал ургуулж болж гээ. Тэгээд ургамал тарина гэдэг бол нэг талаас бас агаарыг цэвэршүүлэхээс гадна орчныг чимд хүнд таата сайхан бас ийм дөрүлдэг шүү дээ. За аавчуд бас тосгоо үүрэгтэй. Аавчуудын энэ үүргүүдийг бас хүүхдүүд аавчтай сануулж явах хэрэгтэй. Юуны өмнө танад байгаа цахилгаан хэрэгслүүдийг худалдаж авахд аавчуд маш их анхаарсан байх хэрэгтэй. Төрөний хилээд идэг тог цахилгаан баг иддэг химэлдтэй гэсэн нэгдүгээр худалдаж авна. За тог баг иддэг гэрлийн шийдэн авна гэх мэтчлэнгээр. За тасралтгүй ажилтдаг нөгөө хөргөгч энтрийнхээ тог баг иддэг байх тэмдэглэгийг нь маш сайн анхаарсан байна. Гэрээ хит халуун байлгаж дасгахгүй байна. За аль болох удаан хэрэглэгддэг чанар сайтай бүтээгдэхүүн гэртээ авна. За гэрээ болж өгвөл одоо ажилласаа сургуулаасаа ойрхон байлгана. Ойрхон байлгаад ирэхэд зэрэг экологи болмор багтай амьдрах гэдэг шүү дээ. Хоол байх юм бол өдөр болгон 2-3 цагийг хий юм зарцуулахаас гадна тэр чинээгээр нөгөө байгалийн баялаг ашиглагданаа гэдгийг бодох хэрэгтэй. За амралтанд явлаа гэхэд хамгийн наазах нь ойрхон газар сонгох. За тэрнээс гадна одоо эрчим хүч баг зарцуулдаг гал тэргээр явах, онгоцны оронд гал тэргээр явах гэх мэтчлэнгээр за хан хаалга та зүй үедгийн тэр болгоныхоо тусгаарлалтыг сайжруулах гээд экологийн улам өрөө багсахад аавчдын үүрэг бол маш их байдаг шүү. Энийг бас анхаарад аавчтай бас хэлж зааж ярьж өгөх хэрэгтэй. За ажил сургуулийн орчинд бас тодорхой хэдийг журмыг баримтлана. Ер нь бол гэрэл гээгийн хангалттай байгаа үед, байгалийн гэрэл хангалттай байгаа үед одоо тог цахилгааныг шилэх юм бол одоо тогийг асаахгүй байвал таарна, гэрлийг асаахгүй байвал таарна. За удаа хугацаагаар гарахтаа заавал компьютер энтрэ бүрэн унтрааж гарна. За цаасны хэрэглээг багасгах нь аль болох цаас хэрэглэхгүй хэрвээ хэрэглэхээр бол дахин босруулсан цаасыг хэрэглэдэг байх жишээтэй. За тэгээд мөн одоо мэдрэгчээр ажилдаг гэрэл тийм ээ хүн байхгүйсэн ч өдөр шөнөгүй асаад идэх гэрэлтэй байлгаж болохгүй. За дахин босруулж хийсэн юм уу сертификат та цааш ашиглах хэрэгтэй. Байгальд болон эрүүл мэндэд хоргүй бичгийн хэрэгсэл авч тэрийг гамтай хэрэглэж явах хэрэгтэй гэх мэтчлэнгээр бас ажлынхаа орчинд экологи улам өрөө багасгах юм зөвлөд байдаг. Энэ болгоныг яагаад хэлээд байх хэрэг зэрэг бүгдөө энэ дээрээ санаа аваад үйл ажиллагааныхаа төлөвлөгөөнд энэ дээрээс тусгаад тэгээд бас сум орон нутгаараа найз нөхдөөрөө гэр бүлээрээ ингэ хэрэгжүүлэл зүгээр юм аа гэдэг чинээс хэлж байгаа юм аа. За орон нутг улс орны хэмжээнд бас үүрэг бий. Хамгийн наазах нь гаднаас импортоор оруулж ирж байгаа бүтээгдэхүүнийхээ эрчим хүчинд аль зэрэг одоо ээлтэй эсвэл халтай байна гэдгийг анхаарч үнэхээр л орчин үеийн технологитой эрчим хүч баг хэрэгэлдэг юм авчрах хэрэгтэй байна. За тэгээд сэргээд эрчим хүчийг хэрэглэхийг аль болох одоо хичээх хэрэгтэй байна. Манай Монгол улсад бол нарны эрчим хүчийг ашиглах, салхины эрчим хүчийг ашиглах бол бүрэн нөөц болцоо байгаа. Тэгэхээр зэрэг сэргээд эрчим хүчийг улс орны хэмжээнд бол дэмжих хэрэгтэй. За хүмүүсийг аль болох ойроос органик хүнс авдаг болох нөхцөлийг бүрдүүлж өгөх хэрэгтэй. За аж үйлдвэрүүдийнхээ одоо эрчим хүчний үр ашигтай байдлыг нэмэгдүүлж байх хэрэгтэй. Хогны асуудлуудыг шийдэхэд бол улс орон бол маш их анхаарч оролцох хэрэгтэй. Энэ хөгжилтэй орнуудын жишээнээс суралцах хэрэгтэй. За хог ангилах бол анхны санал санаачлалууд бол энэ тэнд гарч байна. Гэхдээ маш ойлгомжгүй байна. За би одоо гудамжаар явжгаад газ
бохоо аваачаад хаяхтаа тэр олон оо савнуудыг уншаа зогсчих завгүй байж болно. Тэгэхээр зэрэг хүн болгон маш их ойлгомжтой байх хэрэгтэй. За ус ундааныхаа савыг тийм өнгөтэй ийм савнд хийгэрээ. За бананыхаа хальсыг алимныхаа хальсыг ийм өнгөтэй ийм савнд хийгэрээ гэдэг нь маш нэгдүгээр тодорхой байх хэрэгтэй. Хоёрдугаар хүн болгонд ойлгомжтой таниулах хэрэгтэй. Гуравдугаар улс орнд яар нэгдмэл баймаар байх. Нэг газар нь би одоо алимныхаа хальсыг ногоо савнд хийх хэрэгтэй. Нөгөөтөд нь хөх савнд хийх хэрэгтэй. Нөгөөтөд нь шар савнд хийх хэрэгтэй бол хүмүүс толгойн эргээд сүултээ дагаж мөрдөгд хэцүү болдгоо. За гих мэтчлэнгээр одоо улс орны хэмжээнд бас ямар үүрэг хариуцлага хүлээж юу хийх хэрэгтэй тухай бүгдөө сайхан слайдыг тавтаа суужгаад нэг бүрчлэн уншаад үзээрэй. За ингээ улс орны хэмжээнд орон нутгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулахаас гадна дэлхийн уран амьсгалын өөрчлөлт бол дэлхийн нийтийн асуудал учраас дэлхийн нийтээр санал санаачлалуудыг гаргадаг. За энд бол дэлхийн хэмжээнд хоёр том одоо бодлогын баримт ч үгэн. Нэг нь Парисын хэлцээр нөгөөх нь доктортой өөрчлөлийн 17 зарлаг гэдэг. За энэ бодлогын хоёр чухал баримт бичгийг бол дэлхийн ихэнх улс орнууд одоо дагаж мөрдөж байна. За уран амьсгалын өөрчлөлтийн үр дагавар нь нүдэнд харагдахц болоод за тэгээ эрдэмтэд одоо ирэх жилүүдэд ийм байгаад байгаа юм бол бүр их сүргүр дагаруудыг авчирна шүү гэж ингээ сануулад байгаа учраас нөгөө дэлхийн хэмжээнд бүх улс орныг хамарсан ийм дээд хэмжээний уулзалт хэлцээрүүд болдог болсон. За ингээд одоо дэлхийн дээд хэмжээний уулзалтаар хүмүүс сууж байгаад бүгдөө нийлт сууж агаад дэлхийн нийтээрээ дагаж мөрдөх бодлогын баримт бичгийг боловсруулдаг болсон. Тэгээд тэрнийхээ хэрэгжилтэнд нь хяналт тавьж ажиллаж байгаа. За ийм олон улсын гэрээ хэлцээрүүд болохоор зэрэг ерөнхийдөө улс орон одоо хувь хүмүүс байгууллагуудын онцлогийг бас их анхаарсан. За зарим нэгэн боломжгүй одоо улс орнуудад нь бас санхүүгийн дэмжлэг үзүүлэх маягтай ийм одоо хэлцээрүүдийг гаргаж дэлхийн нийтээрээ дагаж мөрддөг болсон. За энэ дотор энэ Парисын хэлцээр гэж байгаа. Парисын хэлцээр бол 2015 онд Парис хотноо нэгдсэн үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн суур конвенцийн 21-р баг хурал болоод энд 195 улсын тэргүүнүүд хуралдажгаад энд Парисын хэлцээр гэсэн ийм түүхэн гэрээ байгуулсан. За энэний гол зорилго нь хэр зэрэг уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг сааруулах, за хүлэмжийн хин ялгарал багтай хөгжлийг бий болгох. За тэгээ энэ зунд шүү, дараагийн зунд дэлхийн агаарын температурын өсөлтийг 2 градусаас эхтрүүлэх гээх байх. За болж өгвөл 1.5 градус орчимд барих ийм амлалтыг дэвшүүлсэн. Энэ бол түүхэн ажил багталтай дэлхийн нийтээрээ дагаж мөрдөх ийм баримт бичиг болсон. За ингээд энэ гэрээнд бол одоо улс орон болгон бас үүрэг аваад төлөвлөгөөгөө 5 жил тутам боловсруулад тэрнийхээ одоо хэрэгжилтийг ингэж хянуулдаг ийм үүрэг авдаг юм байгаа. За тэгээд түрүүн хэлснээр хөгжиж буй орнуудад бас санхүүгийн тусламж үзүүлээд энэ үйл ажиллагаа хэрэгжүүлэхэд нь бас арга зүй ингээд бусад тусламжуудыг ингэж үзүүлдэг. За Монгол улсын хувьд бол Парисын хэлцээрийг хилэлцэх батлах үеэс нь өсвөлээл маш өтөктө оролцсон засгийн газараараа энийг батлуулсан. Одоо энэний хадагуу ногоо хөгжлийн бодлого боловсруулад энийхээ хэрэгжүүлж байгаа. За манай улс бол ерөнхийдөө 2030 он гэхэд энэ хүлэмжийн хин ялгарлыг 14% бууруулъя гэсэн ийм амлалт авсан, зорилго тавьсан, ингээд явж байгаа. За нөгөө нэг бодлогын том баримт бичиг нь болохоор доктортой өөрчлөлийн зорилго. За энийг мөн 2015 онд нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий ассамблеийн 70-р чуулганаар доктортой өөрчлөлийн зорилт 2030 гэж ингэж баталж гаргасан. За энэний онцлог нь бол нийгмийн эдийн засаг, байгаль орчин гэсэн гурван тулгуурт суурилсан ийм доктортой хөгжилт хүрэх дэлхийн нийтийн урт хугацааны бодлогын баримт бичиг гэдгээрээ онцлогтой. За энд бол доктортой өөрчлөлийн 17 зорилго. За 169 зорилттойгоор 2016 оны 1 сарын 1-ээс одоо дэлхийн нийтээрээ ингэж хэрэгжиж эхэлсэн. За энэ доктортой өөрчлөлийн зорилгын нэг онцлог гэвэл түрүүний хэлдгээр ганц байгаль орчны асуудлыг харахгүйгээр одоо нийгмийн талаас нь эдийн засгийн талаас нь өвч халсан байгаа. За гол санаа нь гэвэл одоо бид нар дэлхийн нийтээр одоо энэ ганцхан дэлхийтэй. За энэ дэлхий дээр хүнд ганц хүн төрлөختн төдийгүй үе олон амьд организм амьдардаг. Тэгэхээр зэрэг дэлхий дээрээ бүгдөө одоо хүн болгон эрүүл, хүн болгон ядуурлгүй, одоо оршин амьдарж байгаа байгаль орчин нь бохирдлгүй, хүн болон амьтан амьдран суухад аятай таатай, нэгч хүн өвчлж үлддэггүй, дайн болдоггүй, бие биенийгээ гэсэн ийм сайхан дэлхийг
бүгдөөрөө бүрдүүлж амьдрах нь бол зөв юм байна гэдэг дээр дэлхийн нийтээрээ нэгдээд тэрүүндээ хүрэхин тулд ийм нэгдсэн ийм бодлогын баримтчилж гаргаад за тэгээд энүүнийгээ улс орон болгон гэдэг дагаад мөрдөхд явах хэвээр маа гэсэн ийм зорилготой ийм доктортой хөгжлийн зорилго гэсэн ийм баримтчилж байгаа да. За ингээд дэлхийн нийтээрээ одоо улс орны тэргүүнүүдийн хэмжээнд ийм том бодлогын баримт бичиг боловсруулад хэрэгжүүлжихийн засраар за нөлөө бүхий хувь хүмүүс бас энэ байгаль дэлхийн зарчмыг үлгэрлэн харуулах минималист амьдралын хэм маяг гэдэг зүйл рүү бол орсон. За энэ минималист амьдралын одоо хэм маяг гэдэг нь бол чухамдаа бол товчхоноороо бол ерөөсөөл хэтэрхий их зүйл хэрэглэх шаардлагагүй, хэтэрхий их зүйл оюун ухаандаа бодох шаардлагагүй, хүн зайлшгүй хэрэгцээгээ хангаад одоо хит шуналгүйгээр сайхан амьдрах хэвээр тэрний оронд оюун санаагаа хөгжүүлэх хэвээр тэрний оронд улс орнууд өөр өөрийн гэсэн түүх соёлоо дээдлэх хэвээр тэрний оронд энэ дэлхий дээр байгаа хүн болгон хамгийн энгийнээр байгальтай ээлтэй ингэж амьдрах хэвээр гэсэн ийм гол зарчим. Тэгэхээр зэрэг одоо энэ минималист амьдралын хэм одоо баримтлагдаг хэм маягийг баримтлагдаг дэлхийн танигдсан хүмүүс их байна л да. За энэний жишээ болох юм бол Мартин Лютер Кинг, Нельсон Мандела, Стив Джобс, Марк Цукерберг гэх мэт хүмүүс. За энэ бол бас нэлээд дэлхийд нэлээд танигдсан ийм явж байгаа хүмүүс нэг гэсэн доо дэлхийн амьдралыг таньдсан гэсэн үг. Хүний амьдрал гэж юу вэ? Манай дэлхийн амьдрал гэж юу вэ? Хүн ер нь яаж амьдрах хэвтэй вэ? Хэрхэн байгальтайгаа нийцэн нэгдэж одоо тэрнийхээ даацын хэмжээнд амьдарч явах хэвтэй вэ гэдгийг нэг өсөндөө таньдсан хүмүүс буцаад энгийн хэм маяг руугаа явж байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг дэлхийн нийтээрээ одоо амьдралыг хамгийн их сайн таньдсан байгаа хүмүүс буцаад энгийн лүгэ, буцаад амар амгалан лугаа, буцаад одоо байгаль дэлтэр рүүгээ ингэж шилжиж байгаа юм шүү. За тэгэхээр энэ минималист амьдралын хэм маягийн бас нэг гол зарчим гэх юм бол одоо хүний хэрэгцээ хүсэл түүнийг дагсан ингээ ачаал нэмэгдээд ирэхин цагт хүмүүс бүр хэрэггүй зүйлд толгоогоо ажилуулдаг болсон, дэмий зүйлд санаа зовдог болсон, шаарлаггүй зүйлд бүр хавийнхаа энерги эрчим хүчээ ингээд зарцуулдаг болчоод байна. Тэгэхээр зэрэг энэ олон хэрэггүй зүйлээс л шаарлаггүй зүйлээс л аль болох татгалзаад амьдралаа илүү хөнгөн амар болгоод амьдралд илүү хэрэгтэй юм дээр оюун санаагаа ингээд зарцуулаад амьдрах нь бол маш чухал юм аа гэдгийг л ингээд сургаад байгаа л юм амьдралын хэм маяг байгаа юм л да. За тэгэхээр ингээд минимализмын гол санааг ахаад хэлэхэд бол манайхан одоо шүүгээ дүүрэн шал хэргэлдэггүй хувцастай. Ширээгээрээ дүүрэн хизээч хийж амжихгүй юм ажилтай. Тэгээд толгоо дотор нь байнгын стресс эргэлдэж идэг. За дандаа л ингээд авахын, хожихын, нэг юмтай болохын ийм санаа толгоод нь эргэлдэж идэг. Ийм л болчоод байна. Энэ араншингуудыг л халаад өгөөчэй. Тэр чинь жинхэнэ хүний амьдрал юм шүү л гэдгийг одоо нэгсэндээ л манай монголчуудын эрт дээрээсээ л одоо амьдарч ирсэн хэм баяг руу л ер нь дэлхийн нийтээр л баг буцаад орох гэж байна гэд баг бардан хэлэхэд болохоор л ийм зүйл байгаа юм л да. Тэгэхээр зэрэг одоо ерөнхийдөө бол хэрэгтэй зүйл дээр л ажиллаа төлөвлөе. Энд ганцхан материал хэрэгцээ биш. Ганцхан хэрэгцээтэй юм аавн гэхээсээ гадна ганцхан хэрэгтэй зүйл дээр л оюун санаагаа төвлөрүүлье гэдэг юм санааг бас хэлээд байгаа юм л да. За тэгэхээр ийм одоо минималист амьдралын хэм маягт хилснээр хүнд ямар давуу талтай байд юм бэ гэдэг хэрэг зэрэг амьдрал илүү эмхтгэцтэй болдог гин. Тэгэд амар болдог гин. Тэгээ онцгийн шаардлагагүй зүйлсээс татгалзаад ирэхээр зэрэг хэрэглээгээ хязгаарлаад ирэхээр зэрэг санаа амар болдог гин. Эдийн шуналгүй амьдрах боломжтой болдог гин. За эд хогшлоо багсгаад ирэхээр зэрэг илүү дутуу олон юмд санаа зовох юмгүй болоод нөгөө хайртай хүмүүстээ өөрийнхөө дуртай юмдаа цагаа гаргадаг. Тэр чинийгээр нөгөө хувь хүний оо азралтай байх юм боломж нь нэмэгддэг юм. Тэгэхээр материалог эзүүсэд биш нэг гэсэн доо хайртай ойр дотны хүмүүстээ цагаа бас мөнгөө зарцуулдаг. Орчинтойгоо ивсэг зохицож амьдардаг. За энэ болгоны эцэст эрүүл бөгөөд азралтай бөгөөд урт удаан амьдрахын нөхцөл бүрддгээрээ минималист амьдралын хэм маяг одоо хүн болгоны бас анхаарлыг татаад байгаа амьдралын хэм маяг болж байгаа юм байна. За тэгээд өчүүхэн жижиг зүйлд сэтгэл ханах. Энэ бол маш чухал. Надад өнөөдөр идэх хоол байгаа бол унтах дулаан орон гэр байгаа бол өмсөх дулаахан хувцас байгаа бол энэ бол амьдралын наад захын хэрэгцээл хангаж байгаа бол
болно гэсэн ийм одоо амьдралын хэм маягт хүн одоо сураад ирэхээр өөрөө сэтгэл хангалуун амьдардаг. Өөр амар амгалан болтгоо гэж. За тэгвэл бүгдөө ер нь бодоод байхад энэ минималист амьдралын хэм маягт олон дэлхийд алдартай хүмүүс ишиг орж байгаа юм байна. Ер нь бол чиг хандлах ерөнхийдөө энэ чиглэл рүү явж байгаа юм байна. Би ч гэсэн бас минималист амьдралын хэм маягийг сонгоё гэж бодож байгаа бол юунаас эхлэх вэ гэдэг дээр нэг ганц нэг хэнт жишээ хэлье. За юуны өмнө хувцсныхаа шүгэндээ байгаа хувцснуудаа хар гинэ. За энэ дотор магадгүй 1 жил, 2 жил, 3 жил өмсөөгөө хувцс байгаа юм биш үү? Ялангуяа бүсгүйчүүд бодоорой. Шүгэ дүүрэн хувцстай байдаг. Яг өмсөд гарахаар өмсөх хувцс алддаг. За тэгээ бодоод үзэхэд зэрэг зарим хувцсаа үнэхээр л 1 жил, 2 жил өмсөөгөө байдаг. За тэгвэл энд байгаа юмнасаа л шууд одоо зөрөгтэйгээр сал гэж. Яг өөрт хэрэгтэй өөрийн бие дэвтэйхэн хувцсаа авж үлдээд за үлдснээ нүгдгийн хувцс хэрэгтэй байгаа хүндээ өгдөг юм уу? Яа тийм ямар нэгэн байдлаар тэгцлээ гэж. За нэг өдрийг гэрээ болон өөрийн эд зүйлсээ яг юунд хэрэгтэй болоод тухайн байранд байгааг нь харж бүрэн цэгцэлж өнгөрөх өдөр болгоо гэж. За гэрийнхаа одоо ганц хувцсны шүгэ биш гэрийнхаа эргэн тойронд хараад үзэхээр үнэхээр нь л ямар ч хэрэггүй манай гэрт 4 жил 5 жил болцсон юмнад бас байж идэх шүү. Тэгэхээр ийм юмнаас салхаас эхэлнэ. Яг энэнийг би өнөөдөр хайцсан байхад надад хэр зэрэг өгүүлэгдэх вэ энэ зүйл? Яг энэ байхгүй байхад миний амьдрал хэцүү болох уу? Магадгүй хязээч хэрэглэхдэггүй зүйлүүд байна уу гэд хэрвээ байх юм бол тэрийг зөрөгтэй хайцсах. За нэгдүгээр хайцсахаас гадна хоёрдугаар одоо шинээр юм авахтаа маш анхаарна. За би түрүүнээс хойш хэлээд байгаа энэ бол ганцхан зөвхөн материал хэрэглээ биш бас оюун ухаанаа цэгцлэхийг хэлээд байгаа. Тэгэхээр зэрэг яг одоо өөрийнхөө төвлөрч байгаа ажлуудаа жагсаагаад бичгэнэ. Уг ажлууд үнэхээр таны ирээдүйд хэрэгтэй юу? Танд ямар өгөөж авчрах вэ? Энийг заавал хийх шаардлагатай юу? Эсвэл бүр хаяад санаа амрах уу? Гол ажилдаа төвлөрөх үү? За, цаашлахан бол эргээд бас гэр дотроо хоолны үлдэгдэл болон барахгүй муутгаад орхисон хүнс хэр зэрэг гарч байгааг ажиглаарай. Өдөр болгон хоолоо барахгүй үлдэгээд байгаа юм биш үү? Өдөр болгон одоо талхаа идэж барахгүй муутгаад байгаа юм биш үү? За, энэ болголынхаа ботхон. Тэгээ хамгийн гол нь шинээр юм худалдаж авахдаа энд чамд үнэхээр хэрэгтэй юу гэдгийг бодож үзсэн. Ягаад гэвэл хэрэгэлсэн зүйл болгоноос хог гардаг. За тэгээд уур амьсгалын өөрчлөлтийг багсахтаа бүгдөө хэлээд байгаа шүү дээ. Нэгдүгürt хэрэглээгээ басхая. Гол зүйл дээр төвлөрье. Хоёрдугаар хэрэгэлсэн зүйлээ аль болох олон янзаар ашиглая. За манай монголчууд төр ундааны савыг хөдөө бол сүү хийх хэмчлэнгээр маш их ашиглаж байгаа. Хөдөөгөө бол харцсангүй юмыг бол дахин дахин ашигладаг. Гэхдээ нэг гим нөгөөтхөө нөгөө байгальтай шингэдэх хогтойгоо адилхан гаргаж шидчихдэг нь бас жоохон тэмрэхүү байгаад байгаа юм. За гих мэтчлэнгээр хүн болгон гол зүйл дээрээ төвлөрөөд үнэхээр хэрэгцээтэй шаардлагатай юм аваад ингээд амьдраад байвал манай дэлхийн 7 тэрбум долуулаа ийм ухамсартай болоод ирвэл бүгдөө энэ сайхан гарыг дэлхий дээрээ амар амгалан инх тунх олон жил сайхан амьдрах нь. За энэ дэлхий бол ганц хүн бидний биш. Манай дэлхий дээр бид нартай хамт амьдарч байгаа одоогоор тодорхойлогдсон байгаа 1.8 сая янзын зүйлийн организм. За тодорхойлж амжаагүй байгаа магадгүй 10-15 сая зүйл янзын организмынхын бүгднгийнх нь орон гэр юм шүү гэдгийг бас энэ дээрээс маш сайн анхаараарай. За манай Монгол ах бол дээд зэргийн минималист амьдралын ах вэ гэдгийг энэ ташрамд бол цохон дурдах хэрэгтэй байна. За манай монголчууд байгаль дэлхийтэйгээ зохицсон амьдарч ирсэн. Ямар ч экологийн уул мөр үлдээхгүйгээр амьдарч өнөөдрийг хүртэл ирсэн. За бид нар одоо бодоод үзье. Манай хөдөөний өвөгчүүл нэг л хүрэн дэлтэгээ, нэг л улаан дэлтэгээ хідэн жил явдаг үлээ. Тэтэрт бол өдөр болгон одоо хэн маяг хөөцөлдөж шинэ хувцс өмсөхийн оронд Монгол ухаан, Монгол уламжлалаа, Монгол хүн байхын гол утга учирыг, байгальтайгаа зохицсон амьдрахын гол утга учирыг одоо үр ачтай өвлүүлэгтэл гол анхаарлаа төвлөрүүлж авдаг улс шүү дээ. Ер нь манай Монгол ахыг бодоод үзэхэд хамгийн байгальтай ээлтэй ах вэ. А гагцхүү малын тоо 50 60 70 сая төрчээд байгаа учраас л ийм байгальтай ээлтэй байх зарчим алдагдаад байгаа болохоос биш. Ер нь бол экологийн улмар мар гаргадаггүй ах гэдгийг бүгд өөрөө мэдж байгаа. Жишээлхэн бол бид нар нүүхтэй унлаг ашлахандаа малаа л ашиглаж исэн ямар нэгэн тээврийн хэрэгсэл нүүрсээр ажилдаг
бензинээр ажилладаг, тээр хэрэгсэл ашигладаггүй байсан. За бид нар хоол хүнсээ ямар нэгэн хөргөгч хөлдөгч ашиглалгүйгээр хадгалж иддэг байсан. Борц идэг жишээ байна. За цагаан эдээ өрөм зөөхийгээ болохоор гүзээнд, олгоонд сайхан чихэд. Тэгэхээр зэрэг ямар ч бид нар цахилгаан хэрэгсэл ашиглахгүй байгаа зэ нэгдүгээр хоёрдугаар энэ болгоны эцэст хог хаягдл ерөөсөө байдаггүй. За нөгөө гүзээ олгоон буцаад одоо хэр хайцсан байхад хэдхэн хоногийн дараа сайхан байгальтай шингээл алга болчихно. Тэгэхээр зэрэг энэ манай минималист амьдралын монголчуудын маань энэ хэм маяг магадгүй бид нар уламжлаасаа суралцаад цэргийн хөвшүүлээ чадах юм бол одоо магадгүй дэлхийд дахин үлгэр дуурайл болж хүн гэдэг амтан ер нь байгальтайгаа зохицсон монгол хүн шиг л ингэж амьдрах хэвээр юм байна гэж дэлхийн нийтээрээ харж магадгүй бид нар нэг л өдөр яаж амьдрахыг дэлхийн нийтэд одоо хичээл заах тийм өдөр бас ирэх байхаа гэж бодож байна. За ингээд бүгдөө уур амьсгалын өөрчлөлт ба хүүхдийн эрх гэсэн ийм дөрвөн бүлэг сэдвтэ хичээлээ үзэж дуусглаа. За уур амьсгалын өөрчлөлт гэдэг үг яагаад зөвлөн үед их хэрэглэгдэх болсон. За энэ үгтэй байнгын зэрэгцээ явдаг хүлэмжийн хий гэдэг үгийн тухай ойлголтыг бүгдөө ойлголоо. Уур амьсгалын өөрчлөлт хэдийгээр байгласаа байн явагдсан явагдаж ирсэн зүйл боловч хүний үйл ажиллагааны нөлөөгөөр сүүлийн жилүүдэд огцон хүчтэй явагдаж за энэ болгоных нь нөлөөгөөр манай дэлхий дээр байгаа хүн төрөлхтөн болоод амьд организм бүдгийнх нь амьдрал оршин тогтноход одоо сөрөг үр дагавар авчрах үс одоо ийм үйл явдал болоод байгаа тухай ойлголоо. Уур амьсгалын өөрчлөлтийн гол нөхцөл болж байгаа одоо гол шалтгаан нь хүн бидний үйлдэл болохыг ойлголоо. За тийм бол хүн бид нар ямар үйлдэлээ засах юм бол одоо байгаль дээлтэй байж чадах уу? Экологийн гол мөр үүсгдэг одоо ямар үйлдэлээ өөрөөсөө эхэлж засаж болох уу? За ганц өөрөөсөө эхлээд засахгүй эргэн тойрныхоо аав ээж байгаа найз нөхдөйгөө сум орн нутга уриалаад орн нутгийн хэмжээнд уур амьсгалын өөрчлөлтийг басахад одоо ямар ямар үйлдэлээр хэрхэн оролцож болох уу? За цаашлах юм бол уур амьсгалын өөрчлөлт дэлхийн нийтийн асуудал учраас дэлхийн нийтийн санал санаачлахад хэрхэн нэгдэж за байгальтай ээлтэй дэлхийн монгол иргэн болохын тулд хүн болгон хүүхэд болгон өөрөөсөө эхэлж ямар үйлдэлүүдийг хийж болох вэ гэдгтээ илүү дэлгэрэнгүй сайхан танилцлаа. Тэгээд дөрвөн бүлгийн турш бидэнтэй хамт байсан хүүхдүүдтэй маш их баярлалаа. За хүн болгон жижиг гэлтгүй өдөр тутмынхаа үйлдлийг одоо засаж чадвал дэлхийн байгаль дэлтэй монгол иргэн болж болно гэдгийг одоо эцэст нь бүх хүүхдүүд ингээй ойлгосон байх гэж бодож байна. Ингээд анхаарсан хүүхдүүдтэй баярлалаа.